Тусламжийн 108 утсанд ирэх тусламжийн дуудлага өнгөрсөн онд 10 орчим хувиар нэмэгдсэн. За гэсэн хэдийч хүч хилэлд өрцөө хүүхэд бүр утсаар мэдэгдэх боломжгүй. Тиймээс орон даяар хүүхэд хамгааллын шүглэл хөтөлбөр хэрэгжүүлэхээр боллоо. Ингэж шүглэл дуугархан таны эргэн тойронд ямар нэгэн хүүхэд аюулд өртснөө танд мэдээлж тусламж хүсэж байна гэсэн үг юм аа. Хүүхдүүд хүчирхийлэл болон осол гэмтэлд өртөхдөө чанга дуугарч тусламж гуйж чаддгүй. Харин өөрт байгаа шүглэлээ чанга хүлээснээр эргэн тойрондоо дохио өгөх боломжтой юм аа. Айсан, сандарсан тохиолдолд тусламж дуудах гэхээр хол өн гардггүй. Эсвэл айгаад тэрнээсээ болоод бүх булчин ингэж чангараад гүйж чаддгүй юм байдаг. Тэгэхээр дэлхийд дараа ийм хүүхд хамгааллын шүглийг үл хэргэлдэг. Хамгийн ойрхон Япон улсад бол сургуулийн хүүхдүүд шар шүглэлтэй. Тэгээ ямар нэгэн байдлаар тэр хүүхдэд тусламж хэрэгтэй болоход заавал одоо хүчирхийлүүлсэн биш, магадгүй зам гарах гэсэн чинь өөртөө ихтгэлгүй байгаад одоо айж байгаа тохиолдолд юм уу шүглээ үлээхэд томчууд хурж ирээд туслах. Ийм л одоо төсөл байгаа. Манай улсад 0-18 насны 1,274,527 хүүхэд байна. Сүүлийн 3 жилийн статистик мэдээллээс харахад гэмтэргийн хохирогч болсон хүүхдийн тоо нэмэгджээ. Тодорхойлбол 2020 онд 1118 хүүхэд, 2021 онд 1365 хүүхэд, 2022 оны 9 сарын байдлаар 1462 хүүхэд гэмтэргийн хохирогч болжээ. Хүүхэд гэр бүлийн орчинд хүчирхийлэл өртгөд, ээж нь олон хуршууд нь хамгийн түрүүнд хүүхдийн тосломжийн 108 утсанд мэдээлдэг байна. Өөрөөр хэлбэл хүүхэд хүчирхийлэлд өртсөн тухайгаа мэдээлэх нь бага байдгийг албаныхан хэлж байна. Энгийн хүүхэд уйлах чимээ одоо хүчрхийл дөртөө уйлж байгаа хүүхд төрийн чимээ ер нь бол ялхтахад бас их бэрхэлдэ. Ягаад гэхээр зэрэг битүү ханы цаанаас сонсогдож байгаа учраас тийм учраас яг шүглэл гэдэг маань өөрөө бас нэг талаараа дуу чимээний хувьд ялгарах энэ хүчрхийл дөртч юм байшгүй гэдгийг таниулах тийм боломж бас болоод байгаа. Ямар нөхцөлд шүглэл хэрэглэх вэ? Хүүхдүүд шүглийг тосломж хэрэгтэй болсон үедээ гал усны аюул газар хөдлөлтийн үед хин нэгэн чамд муугар хандсан дарамтлсан биеийн хүрх ясгүй хэсэгт хүрсэн бол танихгүй хүн чам руу ойртвол хин нэгэн хүч хэрэглэж цохих гэж оролдох үед мөн олон хүнтэй газар төөрхөө сэргийлж шүглүүлэнэ. Одоо 3-8 дугаар ангийн хүүхдүүдэд таниулна. Тэдний эцэг эхчүүдэд бас таниулна. Тодорхой хувьд нь бид бүхэн бол шүглийг бол тараана. Эцэг эхчүүдийг харин хүүхдтэй шүглэл хүүхдийн аюулгүй байдал санаа зовдог бол эрсдлээс хамгаалахын шүглийг хэрэглэж хэвшгийг бол уриалж байгаа. Шүглэл хөтөлбөрийг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн дэмжлэгтэйгээр хэрэгжүүлэх гэж байна. Шүглийг хүүхдүүд тоглоом бус тусламж дуудах дохио гэж ойлгох. Харин томчууд шүглийн дуу сонсоод тусламж дууддаг хэвшилтэй болгох зорилготой юм аа. Шүүх ерөнхий зөвлөл болоод шүүхийн сахилгын хороо Канадын элчин сайдын ямтай